Түүний ээж гэрийн хаянд байсан канистертай шатхууныг устдан андуурч тогоороо хийсний улмаас галаа олцжээ. Гэрд хүүхдүүд тэмээ нооцлохоор ирсэн хүмүүс байсан учраас галын аюулыг холдуулахар Мөнхбаатар галтаа тогоог өргөн гэрээс хол гаргасан байна. Ингэх үед түүний бие толгооноос доош 80% түлэгдэж ухаангүй аймгийн төв эмнэлэгт хүргэгдээд байсан юм. Яг энэ үеэр ерөнхий сайд болон эрүүл мэндийн сайд нар орон нутагт ажиллахч таарч түүнийг яаралтай хот руу шилжүүлэх ажлыг зохион байгуулсан юм. Улаанбаатар хот руу нисгэж байсан онгоцноос 7 хүнийг чөлөөлж суудл гаргаснаар хэдхэн цагийн дотор яаралтай тусламж авч аюул ард хоцорчээ. Овоо марцсан сайхан нуурчих. Би эхлээд бол юм баг мэдхгүй шахав ирсэн. Эрүүл мэндийн сайд хүрэлцэх сайд байдлаа маш их баярлалаа. Одоо юу хоноо олж өгч. Тэгээ тухайн үед нөгөө тэр өдрийн нөгөө онгоцныхан юу хүнэнд өрчгээд айгүй хэцүү байсан би их дунаа алдахгүй. Тэгсэн нөгөө эрүүл мэндийн сайд манай эмнэлэгтэйг орж ир таарсан байхгүй юу? Манай аймгийн. Тэгээ бид хэдийн өөрснө огүйсэн. Тэгээ манай эмчнэр бас гойсон манай аймгийн. Эмчнэр бүгдээр огүйсэн. Энэ хүнд ингээд амь насан аварч айлгач ээ. Та ингээд онгоцны билет олж өгч хэд үнэхээр сайхан бид хэдийн нүүрэн дээр ингээд өөрөө яриа л. Долоон хүнээс бодол чөлөөлж гис. Үнэхээр их баярлж байгаа. Тэр хүнд бол сарангил сайд дээ үнэхээр их баярлсан. Тэгээ бас тэ хөрс сөх сайд явж исэн. Ерөнхий сайд. Тухайн үедээ бол бид нар үнэхээр хэцүү байдалтай байсан л та. Одоо бол тэрний бодоход хор хадсан. Айгүй сайхан болсон байгаа. Гэхдээ цааш тэр их хэмжилгээ байгаа гэсэн юм чи. Дээрээс нас нөгөө уушгины хатгаа авчихсан. Сая хагалгаанд орох гэж исэн. Цэцэр хоёр дахь өдөр. Тэгээд одоо тэрнийг эмчилж байгаа дахиад хоёр хагалгаанд орно. Тий, энэ тасгийн эрхлэгч Батэрдэн гэж эмч байгаа. Тэгээ манай эмчлэгч эмч нь Мөнхбаяр гэж эмч байгаа. Тэгээд энэ хүнстэй маш их баярлж байна. Миний ам амьдралыг үнэхээр шийдэж өгсөн өнөөдөр би элэг хүтэн яваада би баярлаж байгаа. Надад төшөө явууч хэрэггүй. Миний ань миний өр хүүхдэл амьд байж бол болоо. Тий, тухайд үнэхээр амар юм болсон тэнд бол. Тэрээр гэмтэл сохсуудлын үндэсний төвд ирээд 21 хоноч байна. Алтан гартаа эмч нарын ачаар биеийн тэнхэрч шаардлагатай эмчилгээнүүдийг авч байгаа талаар ярьлаа. Бензин гал авалтсан гэхдээ төлөгдсөн. Төлөгдөөд 5-10 яралтайгаа манай эмнэлэгт хийсэн байгаа. Эдгээд одоо эмчлэгийн 21-р хүртэл явж байна. Аа ирэх үед нь бол бид нар шок эсрэг эмчлэг бол төлөгдлийн үеийн бүхэл эмчлэгийг цаг алдам авч хийж байна. Одоо өвчтөний хийснээс хойш 2 удаагийн мэрсэлт орсон. Аа ихний мэрсэл бол амь насыг авах зорилгоор өвчтөнд донор ярсэн хагалгаа баруун гар болон баруун хөлд нь хийгдсэн байна. Тэгээ 2-р мэрсэл бол зүүн гар зүүн хөлөнд өөрийн асаар нөх мэслэгдсэн. Цаашдүр одоо ингэж шахны өнгөсгүүд идэгсэн. Тэр хэсгээс одоо өөрөөс нь арьс авч баруун хөл гар их биег нөх мэслэл үйлчлээ. Мөнхбаатарын амбул зургуула аав нь галтаа тоо гэрээс авч гарснаар хүүхдүүд элэг бүтэн гэрт гадаа байсан олон хүн аюулаас мултарчээ. Гэмтэл сонсдлын үндэсний төвхөнч түүний амийг аврахаар шуурхан ажиллаж эрчим дэмжлэгийг цагаалдалгүй хийснээр ийхүү нэгэн гэр бүл элэг бүтэн үлдлээ.